Энэ бол миний хүний хөгжил сангийн дэвтэр. Энэ дэвтэр надад, танд, бид бүгдээрэнд мань бий. Энэ бол Эрдэнэс 5 толгой компанийн 1072 ширхэг хувьцаа нэмэн баталгаа. Хувьтай, хувьцаатай, өмчтэй, өнөөдрөөс илүү үнэт хүрэх баялагтай хүн бий. Миний нэг ширхэг хувьцааны үнийг энэ жил 933 төгрөг гэж зарласан. 1 сая 176 төгрөгийн үнэтэй хувьцаагаа би хүсвэл засгийн газарт зарж болно. Энэ бол ардчилсан намын 4 жилийн өмнө анхлан санаачилсан, ард түмэндээ амласан, амласнаа ажил болгож чадсан Эрдэнийн хувь. Эрдэнэс 5 толгой компанийн сая төгрөгийн хувьцаанаас гадна эх орны баялагын олон олон ордоос энэ дэвтрээрээ би иргэний хувьд, эзний хувьд Эрдэнийн хувиа цаашид эзэмших болно. Өнөөдрийн 1 сая төгрөгийн хувьцаа минь маргаашийн хүн шиг амьдрал, улс шиг хөгжлийн баталгаа гэж итгэдэг сая сая монгол хүний нэг хүүгийн ээж, хүний хань бий. Бид олуула, олуула бид хөгжин, олуула бид орд баялагынхаа эзэн нь хүн шиг амьдрий, улс шиг хөгжий. Улс Хүн шиг амьдрий, улс шиг хөгжий. Ардчилсан нам.